За, ингээд энэ араа хаалгын маань цөм цохоод чоожин эвдээд ингээд хулгайч оржээ. Маш онцгой болсон байна. Новшийн хулгайч орж ирсэн байна. Тэгээд байхгүй байна. Гэр мэрийн бүх чоожийг эвдээд, байшингийн чоожийг эвдээд орсон байна. Энэ нэлээн бас ганц хүн биш, 2 3 4 тэр нь бүлэг этгээдүүд орж ирсэн юм болов уу? Бүх газрыг яасан байна. Шалгасан байна. Бүгднгээс нь мөнгө олох юмнуудыг бүгдийг нь хамсан байна. Бүр өвөг дээдсийн өвгдийн үргээнд хүртэл орж тэн дотор байсан үнэтэй зайтай юмнуудыг бас авсан байна. Авдар мавдрыг бүгдийг нь ухсан байна. Манай гэрийн бүр хаалгыг онгорхой хаяад явсан байна. Гадаа хаалгыг бас онгорхой хаяад явсан байна. За, энэ араа энд ингээ бас хаалга ингээд хогчно гэсэн юм шиг бүр гадаа хаалгыг онгорхой хаяад, гэрийн хаалгыг онгорхой хаяад, тэгээ чаашлаад энэ байшинг бас ороод байшинг маань бас ухсан байна. Новшимоо одоо цагдаа Машины мөр хараа. Машины мөр байна уу? Үнэн шударгаараа сайхан гэрэлт ирээдүйг бодож зүтгэж явж байхад зарим нэг нь ингээд нэгнийхээ одоо адилхан монгол хүн байж нэгэндээ хайргүй, нэгнээ боддоггүй, ингээд зөвхөн өөрийнхөө хар амийг бодож байдаг. Энэ бол үнэхээр нээрээ гунигтай санагдлаа. Түгжээнүүдийг эвдээд ингээд орчихсон байна. Аа, новш юм аа. За, цагдаа дуудчихсан. Одоо шинжээч минжээч мөрдөн ирээд шалгаж үзэж одоо гарын хурууныхээ мэ ингээ юмнуудыг авах байх гэж бодож байна. Муу хэлээд байдаг, одоо өмхий муу хужаа гэдэг хужаад хулгай байдаггүй гэж эгч маань гайхаж ирсэн. Үнэхээр нөр хужаад юм мөнгө төгрөг алдаа явчихсан чинь хулгай байгаагүй, мөнгө маань байж байсан гэдгсэн. Тэгтэл одоо монголчууд одоо ийм цөөхүүлхнэ байж одоо нэгнийхээ одоо шударгаар хөдөлмөрж байгаа хөдөлмөрнөөс нь мөнгө төгрөгнөөс ингээ хулгайлж байгаа, эд хөрөнгөнөөс нь хулгайлж байгаад бас үнэхээр одоо маш гунигтай, нэг нэгэндээ одоо маш их гомдож байна. Үнэхээр харамсалтай байна. Ямар мөр? Аль? Энэ. Мэд. Ер нь өчигдөр ирсэн, урж өдөр ирсэн шүү дээ ээжээ. Тийм том дугуйгүй үсттэй. Энэ тэгээд ямар мөр? Наад сая ийш машин явсан. Яваагүй үстэй. Энэ машин яасан даа. Ийшээ та нар явсан уу атраа? А? Ийшээ гарсан уу? Тийшээ яваагүй. Харин тий явган хүний мөр байгаад байгаа юм. Энэ хаана байгаа шүү дээ. Ой, тэр лүү нэг мөр яваад байна ингээд тэр. А. Тэр Яваагүй, яваагүй. Машинаараа ирэх байсан. Зөндөө тийш мөр юм. Том нөгөө эврнүүд алга. Оо, за. Энэ Тэгээд бид нар ингээд ороод наашаа ороод ирсэн чинь тэр энэ тэр үүд ингээд онгорхой хийж байгаа юм чи тэр. Тий. Ингээ эвдээд орчихсон. Тэгээд энд та нар юунд нь хүрээгүй. Хүрээгүй, чоож моожинд нь хүрээгүй байгаа. Хүрээгүй байгаа. Цонхонд нь хүрээгүй байгаа. Зүгээр л Энэ мөр ийшээ машин явсан юм. Наа чи сая ийшээ харзанд орно гэдэг хүмүүс явсан. Одоо тэр мөр байна. Харин зөндөө. Тэр гарсан мөр байна. Энэ 2 3 үйлдсэн л юу байгаа. Тэнд одоо нэг мөр байгаа. Цаашаа гарсан. Тэндээс явган хүнүүдийн мөр Тийм, мөр байна. Гэтэ ингээд хаялдаж явсан байгаа байхгүй ингээд Энэ лүү ингээд явган хүний мөр байх шиг байх ийшээ. Бид нар ангид хоёрыг ирэхэд яасан? Ирж юм тавьсан юм. Тавьсан, бид тэр юм тавиад юм аваа явсан, зүг зүгээр байсан. Үгүй юм энэ үүд мүд бүгд зүгээр байсан. Энэ юунд хөрдөг байх.